Kangi dukje nirson naya dawa tamche bambin che, tambin che nye dondu tuwa qotum dila shan tsa loo. Za nudri hachil durulci isin taa wuti khamul nang altag ya. Za bidni hachil durulciliad yalbjaga. Bidni badmirin zirgasi yang oto ik turulchidni isig yin oto hamgi yin kisig ulog bodin sitigliin duxwa yarjawa. За тэгээ бодин сэтгэл дотор бол үүсгэхэд хоёр янз байна гэдгийг би дурд төмөгчл дээр эхлүүлсэн. За тэгээ тэр дотроос хамгийн ихнийх нь бол Жумбра Мангдун буюу долоон үеийн гишүүнт одоо арга замын талаар бодин сэтгэлийг одоо өөртөө бий болгохдог тухай ярьсан. Тэр дотроос долоон зүйлээсээ бид нар бол эхний дөрвийг нь ярьсан. Тийм ээ. Марш яваа, дин дамба, дин сава гэж. Одоо босоо амтныг бол өөрийнхөө эжи методоо тань мэдэх хэрэгтэй. Эжийнхэн одоо ачийг хариулъя гэдэг ийм одоо сэтгэл дээр хандах хэрэгтэй. Ачийг нь бол марш яваа дин дам ачийг нь санан дурдах, ачийг нь хариулах гэсэн дин дам ба дин сав ачийг нь хариулах гэсэн ийм одоо чиглэлээр явдгаа гэж ярьсан. За өнөөдрийн хичээлээр бол бид нар бол за тийм ачийг нь санах, ачийг нь хариулах тухай бол бяцлах тухай бол ярьсан бол өнөөдөр бол асархууг бяцлах, за нэгүсгүй сэтгэлийг бяцлах, тэгээ бодин сэтгэлийг бяцлах гэсэн ийм бол ярья гэж ингэж бодож байна. За тэгээд их хөлөгний хэсэг ном дотроосоо бол хамгийн ихэнд бол бодин сэтгэлийн тухай ярьдаг. Бодин сэтгэл гэдэг бол одоо их нэгүсэнгүй сэтгэл. Тэгэхээр нэгүсэнгүй сэтгэл гэдэг бол одоо бурхны сургаал номын маш чухал зүйл нь ер нь бурхан болно гэдэг бол нэг талаар бол асар энерги нэг ус сэтгэлийг л хүн өөрөө эзэмших тухай. Хоёр дахь нь бол тань мэдхүү. Ерөөсөн compassion wisdom гэж хэлж байгаа тийм. Энерги нэг ус тэр сэтгэл гэдэг бол хүний сэтгэлийн одоо хамгийн дээд чанар болно. Бодин сэтгэл энэ үүнийг л эзэмших нэгдүгээр асуудлаа. Тэгээд хоёр дахь нь бол юу гэдэг wisdom буюу бэлэг ухааныг эзэмшнэ. Тэгэхээр оюун ухааны бол чандад хүрнэ. Энэр нэг ус хүн чандад хүрнэ. Ерөөсөө л бурхан болно гэдэг бол ийм хоёр чадварыг л дээдсэгт нь өргөнэ хүн. Тэгээд энэ хүргэж чадж байгаа арга зам нь бурханы ном болно. Энд хүрч чадсан нь бол бурхан болно. Энэний төлөө хичээж явж байгаа нь бол одоо бурханы ном сургаалыг бол практис хийж байгаа хэрэг болно. За бусад олон гарч байгаа зам үлийн номууд, сургаалын номууд, хүн ухааны номууд эдгээр бүгд чинь болохоор ерөөсөн энэ хоёр том зорилго руу хүрэх гэж байгаа арга замыг л ерөөсөн тайлбарлсан учир утгын танин мэдхэ зориулагдсан буддийн өөрийн гүн ухаан болоод шинжлэх ухаан сэтгэл судлал хүний одоо сэтгэхү олон талын арга замуудыг л ерөөсөө наривчлан гаргасан ийм ном юм. Тэгэхээр хүн хэдийгээр хүрчихэж байгаа зүйл нь бол хоёр хүн зүйлний эзэмших гээд байгаа болооч. Тэнд хүрхийн тулд маш олон зүйлийг мэдэх хэрэгтэй болоод байна л да. Ягаад тэр хүн тэр сэтгэлийн хамгийн хинэр нэг ус сэтгэлийг бий болгохын тулд тэгэхээр сэтгэл гэдэг өөрөө юу юм бэ? Ухаан гэдэг нь ямар үйлдэл хийдэг зүйл вэ? Бодол гэдэг чинь одоо ямар зүйл байх юм бэ? Бодол хэрхэн үүсдэг юм бэ? Бодлохон одоо бид өөрсдөө удирдах чадах өгөө юу? Гэхдээний олон зүйлтэй сэтгэл дотор хэдийн янз сэтгэл байна ээ. Гэхдээ бид нэр одоо бүр тухаалаад ном болгоод үздэг юм л да. Сэм сэмжин гэд одоо 50 хэдэн сэтгэл байна аа. Тослохоо одоо тэр 20 30 сэтгэлүүд байна аа. Үндсэн одоо 5 сэтгэл байна аа. Ийм гэдэг юм ингээд бүгдийн нарийн төсөлөө үздэг. За тэгээд оюун ухаан байлаа гэхдээ тэр оюун ухаануудыг хаанаас үүсдэг юм бэ? Хүний оюун ухаан тархины эдсээс үүдэлтэй байгаа мó баруун зүүн тархин аль нь ямар одоо сэтгэл үүсгээд байгаа юм тэргээл тэгтлээ шинжлэх ухааны харуулд баруун тархинаас бол одоо хүний уурлах ч юм уу өрөвдөх эсвэл зүйл бол баруун тархинд үүсгэнэ тань мэдхүү тал нь зүүн талаас тархины үйлчлэл аар үүсгэнэ тэгээд иймэрхүү зүйлийг бол шинжлэх ухаан ярьж тэгэхээр бурхны шин бол үгээ тэр хүний оюун ухаан бодол гэдэг чинь бол тэр тархины үйл ажиллагаа гарч ирээд байгаа зүйл биш ээ. Тэр чинь хүний тийм одоо материалын зүйлс ингээд долгион үсгэж байгаа юм шиг тэнд дотор байгаа бүх булчин эдэсүүд нь тэр хөдөлснөөрөө ямар нэгэн бодол үүлдвэрлээд байгаа юм биш ээ. Тэр чинь хязгаарлал шүү цагаасаа явсан хүний өөрийн оюун санаа гэдэг чинь материалын зүйл биш ээ. Тэгээд тэр бол өөрөө өөрийнх нь
ижил төстэй одоо өмнөх бодол санаанаас бодол санаа үүсдэг. Тэгээс материалын зүсээс бол хийсвэр хийсвэрлэг зүйл үүсээд өсөж байгаа зүйл биш ээ. Гэхдээ тайлбарлаад ингэе явагддаг ийм зүйл юм. За тэгээд одоо бол бидний энэ бодийн сэтгэл гэдэг бол хүний сэтгэлийн одоо дотроосон бурхны одоо сэтгэл тэрхүү бурхны сэтгэл бол хэрхэн төрөх вэ гэхэд гэдэгт суралцж байгаа энэ хэсэг дээр явж байгаа. За их хүлгэнтэн гэдэг бол юу хэлдэг их хүлгний ном гэдэг нь юу гэдэг зэрэг бусад хүлгний номуудаас илүү давуу гэдэг нь бодийн сэтгэлийг үүсгэдэгээрээ илүү давуу. Бодийн сэтгэл гэдэг нь бол зүгээр одоо хайрлах өөр хүүхдэд хайрлах гэж аа миний гэсэн юм хайрлах биш. Ерөөсөө дайсанч байсан хайрлах өөрийг нь одоо үзен ядж байгаа ч усан хайрлах чадах тийм сэтгэлийн чадварыг эзэмших тухай юм. Тэрийг эзэмшихийн тулд одоо 7 үе гişүүгээ дамжаад нэг зам байна гэдгийг тухай ярьж байгаа. За энэ дотроос эхний 3 бол өмнөхшил дээр ярьсан. Одоо бол дараагийн 4-тх нь ярих юм аа. За тий асархуй бяслах гэдэг. Асархуй гэдэг рүү орох нэ. Марш яваа дин дамба дин сав юунгийн жамба гэж. Жам буюу асархуй гэдэг сэтгэл. Тэгэхээр за энэ нэг одоо яаж сэтгэлдээ бий болох вэ гэхээр ном дарж авар. Тэгээ асархуй ёсыг бяслах нь өөрийн их мэд сэтгэлд алин хоногсон нэгэн зоригдоод үүнд цовролтгүй амгалан хаанаас байх вэ? Цоврол сэтгэлтэй амгалан төдийч алга байна. Одоо амгаланд хөрөмсөн эдгэрийг зовлон дурун одож байна. Амгалан нэгийг хүсээд шамдан шамдан инлэн инлэн өдөж хойд муу зан зовлонгийн уршилтааныг үлднэ. Энэ насанд ч алжаал хийгээд ядарч үдрхийг зовлон болохоос өөрнийх өмнөдхөн амгалан ерөөсөө байхгүй. Тиймээс энэ амгалан хийгээд амгалангийн шалтгаан төгөлдөөс юутай сайн билээ гэж. За ерөнхийдөө бол энэ орчлын ертөнцийн зүйл гэдэг бол амгалантай юм гэж тун ховор юм. Амгалан байлаа гэхэд эргээл урвал зовлонгийн мөн жанад болчиход. Тэгэхээр ерөөсөн тогтвортой тийм ийм амгалан гэдэг юм чинь хаана байдаг юм бэ? Тийм амгалан гэж бий болгочих юм бол одоо их амар биш шүү. Тэгээд тэр нөгөө өөрийнхөө ээж мэт бусад хүмүүсийг бодоод тэр дээрээ бяслах юм байна л да. Энэ ээжигээ бэр нэг мөнхийн гэдэг юм уу тогтвортой ийм амгалан дотор би яаж та байгуулж болох вэ? Тэгээд зэрэг энэ төгөлдөр болооё гэсэн ийм сэтгэл байх нь амгалангийн шалтгаан дуу төгөлдөр бол амгалантай байвал юу юм гэрэсэл бусдыг нэг үнэхээр одоо урагшгүй амгалан дотор байгуулъя гэсэн ийм сэтгэлгээ бол тэр асархуур сэтгэлгээний одоо үндсэн үүсэх суурь нь болж өгдөг. Ийм сэтгэл дээр үүсдэг юм л да. Тэгэхээр бид бол алагчаалтаа бодоод байдаг бол жинхэнэ асархуу төрөөгөө яг ачийн хариулсан солилцооны маягт аль юм бодоод эсвэл миний ойр орчмын хүн л амар амгалан байх гэсэн тэнд байгаа над дайсагнаад байгаа хүн завсард байгаа одоо ямар нэгэн дайсагнаагүй эсвэл хамаатан садан ойр орчмын хүн биш хүн бусдын талаар бол тэгж бодож чаддаггүй байх нэ. Тэгэхээр ийм бүгдийг бол амгаланд нь байгуулъя гэсэн ийм сэтгэл бол болж ирдэг юм а гэж. За тэгээ энийг бяслахын тулд бол бурхан багшуд ажиллан хайрлыг хэмээн сойрхол талбиснаар гэж. За тэгээ бяслах арга нь жоохон заагаад байгаа юм л да. Одоо энэ номод бол бидний номод бол өмнө нь бол ингээ дандаа танин мэдхүү ойлголтын тухай яриад байсан бол одоо бол жоохон өөр дөр хэрэгжүүлэх тал руу орж иж байгаа юм л да. Тэгэхээр яг гэхээр бурхан багшийг орой дээрээ бяслгаад тэгээд одоо гэрлийн мөн чанартайгаар бурханаас нэгэн бурхан тасраад надад бол шингэлээ. Тэгэд ингэж шингэснээрээ бол бид бурханы тэр одоо сэтгэл бол миний сэтгэлд оршиж байна. Тэгэд би энэ их болсон миний ижитэй адилхан энэ олон хүмүүсийг бол бүр амгланд нь бол байгуулъя гэж ингэж дасгал хийж байгаа юм л да. Мэдээ сэтгэлийг хөгжүүлэх гэж байгаа юм болохоор сэтгэлийн дасгал хийх юм. Бид нар булчин хөгжүүлэх гэж байгаа бол одоо бодтой төмөрийг ингээд өргөдөг юм уу? Штанк өргөдөг юм уу? Эсвэл одоо ямар стресс ингээд сонголт онголт хийгээд ах юм бол энэ бие одоо дасгал хийх юм тийм ээ. Мэдээж эхлээд ингээд шууд сууч чадгүй удаан нэгэн зүйлийг одоо давтан өргөж чадах бол яг түүнтэй айлхан сэтгэлийг бол яг л тийм сэтгэл зүйн дасгал хийх юм. Тэгээд бүх юу зорж байгаа гэдэг нь зэрэг энэ амтэн бүгдийг одоо хайрлаад, энэрхүүгээр хайрлаад, тэдгээр бүгдийг бол би бүр өөрөө одоо надад ямар нэгэн хүч одоо оршлоо. Тэр хүчээрээ би бүгдийг тэгш одоо хайрлаж чадчихна гэвэл 1 2 1 минут, 2 минут те. Ингэсээр байгаа зүйлээд чинь өөрөө дадал болчихдаг байна л да. Амархан ингэ суугатал бодогддог болчихдог. Тэгээд тэр өөрөө дадал болоод ирвэл устдаг ч гэсэн ингэ хайрлаад тэгж сэтгэлийн тасралтай хүн чинь ингээд хүн уралсан ч тэр зүгээр байсан ч тэр ер нь бусдыг үзэн ядах бусдыг хорлох энэ сэтгэл төрөхгүй болчдөг байх нь тийм өөрөө.
дасгал хийх юм чинь жишээ юм бол үгтэй байн гүдэг хүн бол нэг жоохон сандраад нэг автобуснаас сосрох гэдэг юм уу ямар нэг юм цагтаа амжихыг жоохон гүхтэлтэйгэл яахчгүй штэ зөв зөв тэр хүн зүгээр баг гоё хүн юм болчихно. А гүдэг хүнд бол сандраад нэг жоохон болонтойгоо шагччих юм бол амьсгал нь давцаал хүнд болоод явчих штэ. Тэр шиг сэтгэлээ гэдлэх юм байна л да. Тэгэхээр бид нар тийм сэтгэлийн дасгал хийчих юм бол бид нар бусдыг хайрлах өргөдөх энэ төр юм гараад ирэхэд нэг хүн уурлсан ч гэсэн тэрийг хүлээж суудлыг үлдэж явах юм байна. Гэхдээ дасгал хийдгүү хүн бол нэг хүн тэнд жоохон өртөн сөргөн мохтой зэрэгэл уур хүрээл ерөндөө төвчих төсчихэрчгүй юм болол тэрнээсээ болоод стресс нэрвт ороод ингэж яддаг. Тэгэхээр энэ намууд бол яг үгүй сэтгэлийг одоо дасгал хийх тухай яриад байна л да. Тэгээ сэтгэлийн дасгал юм болохоор бас л бодлоор л дасгалж уулахаас биш сэтгэлийг бол юугаар одоо тийм материалын зүйлээр дасгалж уулахгүй ээ. Аха. За би болон бусад хамаг амьтны би сэтгэлд орсноор тэргүүлшгүй хураасан бүх хилэн сэтгүүдээр хийгээд ялангуяа асархуу сэтгэлийн ялгамжаат онолд өрхөд саад дотор болсон хилэн сэтгүүдгөр бүгд арилж яана гэж бодоод. Ингиж би бодсноор би миний энэ сэтгэлийн хүч төрхөд саад дотор болоод байдаг энэ хилэнц төвтгөрүүд арилаа гэдэг. Хилэнц төвтгөр гэхээр юу хэлээд нэг хэрэг айлшгүй даадавшгүй зүйлхээс илүү бидний муу дадлууд байгаа юм байна л да. Би чинь хүнийг дандаа буруугаар муугаар бодоод ингээд шиг ингээд сурцсан учраас тэр хүний нэг хайрлах энерги сэтгэлийн төрж чадахгүй байгаад байдаг юм. Тэгэхээр энэ бүгд бол арилаа гэж. За гэрлийн мөн чанартаагаар бол надад бол шингэлээ. Нас буян ба иш онлын эрдэн бүгд аривчин дэлгэж ялангуяа асархуу сэтгэлийн ялгамжаа тонол би болон бусдын амтан бүдний сэтгэл үндсэн төрлөө хэмээн санагч. Тэг ингэж би бас цаснараа миний сэтгэл бол асархуу сэтгэл бол төрлөө. Дасгалын зааврыг л уншиж байгаа хэрэг штэ. Ингэж гарддаг юм а гэж. Ингээ бид нар чиний танин мэдээд ийм байдгийн байна гэвэл аа одоо энийг хий гэсэн сэтгэл төрнө. Бодийн сэтгэл бяцлах гэхээр ийм зүйл бяцлах нь байна л да. Гадантаас харагдах юм байхгүй гэж сэтгэл дотор нь чи маш их чадварыг олоод байгаа гэдэг. Тэг тэр өмнө гарсан тэ хэрвээ бодийн сэтгэл төрчих юм бол хүний хийж байгаа үйлдэл хүн буян болоо. Ингээл зүгээр сууж байгаа л хамаг ажил үйлс нь бүтэмжтэй болох тий маш гоё энергиүүдэг авах чинь гоё байгаа шүү дээ. Ягаад буддизм ястал хүмүүс дуртай байдаг гэхээр чинь ийм үр дүнтэй учраас бяцлагдаг байх нь. Түүнд мэдрэмж гарваас эцэг итэргүүтэй сайн төрлүүд болон завсрын амьтуд дайсан эцэст нь хамаг амьтыг хүртэл урдын адил бяцлагаа гэж урд бодож байгаа. Асархуй бяцсны тус эрдэм энэ насандаа зөвхөн зам төвдүүдийг бас төв эзэнсэн хүрдээр уулагч хаан болно. Хоёр төв төргөөс түүнийг эзгэнсэн зэсэр уруулагч хаан болно. Гурван төрд төв төрөөс түүнийг эзгэнсэн мөнгөн хүрдэг уруулагч хаан болно гэдэг ингээд яг гоё номын хурхаан хаар хэлж байгаа. Тэгэхээр тийм одоо энэ ямар нэгэн хүч чадлтай чинь тэр урд хүний буйнаараа болж байгаа бүх номлоод байдаг шүү дээ. Тэгэд яг ийм сэтгэлийн бас агуу их юм бяцлагч яасан учраас тэр хүмүүс чинь төрөл авахтаа бусдаас илүү энерхүү, бусдаас илүү одоо буйнтай, хүчтэй бусад хүмүүс төр үгийн сонсдог бусдын одоо өөрийнх нь ярьсан хэлсэн юм бүтдэг бие махбодын одоо чадвар сайн байдаг сэтгэл оюуны чадвар сайн байдаг тийм олон юмгийн сайн гэж буйнаар болсон гэж хэлдэг шүү дөрхөн урддын одоо буйны үр юм а гэж. Тэгэхээр сайн буйны үрдэл үр дүнд нь л хүн сайн одоо энерги хүчийг чадлыг авдаг. Тэгэхээр энэ бодит сэтгэлийг бяцлаж энэ хамгийн амтныг би энерги хайрлыг тэдний сайн сайхныг би өөрөө бүтээе гэж ингэж бяцлагдж байгаа хүний чинь цаана маш их хүн сайхан нэр хургддаг хаана л дээ. Тэгээд дараа дараа төрөлдөө тэр хүн одоо хүний төрөл ахуд энэ тэр агуу хүчтэй тэр хааны төрлийг авдаг. Тэргүн ингээр төгсөн амтнд асархуу сэтгэлийг төрвөөс түүний үр дүн өрн төгс гэрэрсэн бурхны хутгаас өөр усад үл болно хэмээн намлж байгаа. Тэр октргүн ингээр хумхын тоосны тоотой энэ олон амтныг төлөө тэдгэрийн төлөө би асархуу сэтгэл төрүүлээ. Тэр бүгдийг хайрлж чадах юм бол тэрний үрдүнд нь бүр төгсгөөрсөн бурхны утгыг олно гэж намлжээ гэж. Ер нь үүлийн үрийг өөрөнгөчлөн үлдэх болож асархуу хүч үлэмж дээд учир жинхэнэ асархуу сэтгэл баттай дөрөөс бусад тусалж чадах бүгд үлгэрлвэс хаан асархуу хүч мэтэн гэж. Тэгэхээр бидний энэ сэтгэлд байгаа ягаад жинхэнэ асархуу биш юм гэхээр бид нар бол асархуу биш жоохон солилцооны боддог юм байл да. Намайг тэгсэн учраас би тэгье. Миний ижи аа миний найз төд миний үр хүүд миний одоо юу одоо ойрын хүмүүс учраас л би тэгье гэж ингээд бодоод байдаг. Тэгэхээр бидний маш энэ лимит жижигхэн юм бодоод байдаг учраас одоо жинхэнэ асархуу биш. Жинхэнэ асархуу сэтгэлд бол дайснаа ч гэсэн асар гэж юм л да. Ямар ч одоо
цаа талаасаа биш өөрийнхөө зүгээс бүгдийг асарч чаддаг. За ийм одоо хүчийг олдг юм аа гэж хэлж байна. Ингиж бяцлагдаг бахан ял төгс ногцсон бурхан байж дүнчүүр шуламсыг асархан санаагаар самаадыгаар номхотсон тул гэж тэр бурхан багшийн нам дотор байдаг штэ. Одоо бурхан багш яг гэгэрхийн өмнө тэр маш олон одоо дайснууд бурхан багш руу дайрлаа гэж. Тэгээд тэдэрийн одоо харавж байгаа сум бүхэн бол цэцэг болон унжсэн гэж. Тэр дүрсэлж хилээд байгаа аахгүй. Тэгэхээр яг хөөр тэр олон дайсан гараад бурхан багш руу дайраад байхаас илүүтэйгээр тэр бурхан багшийн өөрийн сэтгэлд дийн одоо тэр олон мянган дайснуудыг дарж байна л да. Одоо бидэнд бол уур мунхаг шун ул ата хорсол хүсэл тачаал одоо юу вэ биднийг одоо эрхэндээ оруулчихсан тий байнгын одоо бид нэрийг тэгэхээр хичээгээ бодоо сурчих юм бол тэр бодол бүхэн бол бодол бол бидний хорлогч байгаа сум мэт ирж байгаа юм өөдөөс нь инэрх асархуу сэтгэлээр бодохтойго цэцэг болоод одоо унна гэж байгаа шиг шал өөр болж унадаг юм байна л да. Ер нь нөгөө хүн асархуу сэтгэл ихтэй байх юм бол дайсан хорл баг байна гэж амал та. Тэр одоо юу нь хамгаалж байна? Тэр хүний асархуу сэтгэл нь ямар тэр амтны төлөөр хортой муу муухай бодол байхгүй байгаа нь өөрөө тэр хүнийг хамгаалж байгаа гэдэг. За ийм ертөнцийн одоо арга бол ийм байдаг юм аа. Бурхан багшсан асархуун сэтгэлээ тэр олон одоо дайсны шумансыг устгсан намхтгсан гэж гардаг шүү дээ гэж. Тийм шүү. Асархуун сэтгэл гэдэг нэрийг бол онсон төдийгөрөө зүрх хариусч зүрх хариулсан хариусч юм хэмээн зарлгэлжээ гэж. Тэгэхээр энийг бодсон төдийгөр хүний сэтгэл зүрх хариусч яадаг юм аа гэж. За дараа нь бол нэгүүлсгүй сэтгэлийг бяцлах нь орой дээрээ бурхан багшаа бяцхын агараас эхлээд ярахчин далагдах ч буу хонь мал зэрэг илт зовлонгоор ядарт одсон амтан зөрөгдөн бяцлагна. За энэ бол ижлэхэн л одоо бусдын төлөө боловч яг одоо амийг гаргах гэж байгаа амтныг өрөвдөх мэт тийм тэгж зөрөгдөж бяцлахна гэж байна л да. Одоо яг ярахчинд алуулах гэж байгаа хоньыг өрөвдөж байгаа мэт тийм сэтгэл зөрөгдөж бяцлах юм. Тэгэхээр бусад одоо амтан бүгдээрээ яг л тийм байдал байна шүү дээ гэж ингэж бяцлах хэрэгтэй гэж. Түүний ёс нь бол өмнөө тэдгээрийн төрх байдлыг тодорхой бяцлаад хөл гарыг нь хүлж өвчүүний арсыг нь ярж ярахчны гар биеийн дотор орсноор амьд нь тулахыг илт мэдэрч нүд нь ярахчны нүдийг бүлтэлцэн харах хийгээд зовлонгоор инэлж шаналхын ёсыг санаад эдгээр амьд нь зовлон хийгээд зовлонгийн шалтгаан бүдээс хагац бас юутай сайн билээ зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас хагацх болтугай би хагацулж үлдээ гэсэн сэтгэл байх юм гэж байна. Тэгэхээр тун ойролцоод боловч яг л одоо амин дээр тулаад алуулж байгаа амьтны тэр зовлон мэдэрх юм л дээ. Тэгээд энэ чинь би өөрийн зовлон госон сах хагацаа айгу ийм зовлон гоо байх ч одоо ямар айхтар хэцүү юм бэ гэж ийм сэтгэл бол байх юм аа гэж нэгүүлсэн гүсгэлдэг болвол. За тэр мэт би өөрөө тэр мэт үлдэн жатхад бурхан багш бэр бол адистан хайрлах тэргүүтэн хийгээд түүнд мэдрэмж гарваас хуургийн эдэн сэрэмжгүүр идэлхийг шагшаа бат салгарцсан номыг төвчсэн буруу үдлэлтэн амтнд хөнөө хийгээд нүүл хилэн элдүү янзыг үлдэхдээ ирэмгээ чадамгаа үлддэг амт зөригдэн бяцлаг гэж. Тэр аймаар одоо аймаар юмнууд ирэмгээ чадамгаа хийдэг тэр амтд зөрөв бяцлаг гинэ. Одоо ярахчин өрөвдөх нь байна. Гур алуурчин дээрмж нэг өрөвдөх нь байна да. Тэднийг одоо өрөвдөн гэдэг юм да. Тийм амархан бодож чаддгүй юм байна л да бид нар. Гур өөрийн одоо хамгийн хорлсон хүнийг энэ бид нар чинь хөрхий гэж бодож чадна гэдэг юм хэцүү байдаг юм байна л да. Тэг тэднээс зориуллаад бяцлах нь гэнаа дэ бяцлагаад бодоод ахаар болдго юм байна л да. Тэг муухгийн өрхөнд ингэж үлдчихэе эдгэрийн энэ зовлонгоос ангижруус юутаас ангиж ингэж бяцлах хэрэгтэй гэж